Дорногов аймагт энэ жил улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар шин сургууль, шин театр, иргэдийн хөгжлийн төв гээд томоохон бүтээн байгуулалт өрнөж байна. Нийт 19.2 тэрбум төгрөгийн төсөвтэй ажил явц ямар байгаа талаар албаны хүнээс тодорхойллаа. За, аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 2021 онд бол 19.2 тэрбум төгрөгийн одоо төсөлтөртөө 43 ажлыг за өмнөх оноос одоо онд амжсан 13 ажлыг бол санхүүжүүлэхээр анги эрдэмтдүүдтэй хурлаар батлуулсан. За энэ ажлууд бол амт төс өрнөг оролттой ажлуудын одоо тендер шалгуулалттай ажлууд одоо 90 гаруй хүртэл явагдаж байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол 62 тэрбум төгрөгийн одоо 5 шинэ ажлыг төлүүлсэн байсан. За эдгээр ажлууд бол бүгд одоо тендерэн зарлагдаад гүйцэтгэгчийн шалгараад ажлууд нь хийгдээд явж байна. За энэ шинээр батлагдсан 5 ажлаас бол 2021 он санхүүжилт үнэнээ бүх ажил дээр одоо 1 тэрбум төгрөгийн санхүүжилттэй байгаа. Ингээд компаниуд бол ажиллаа гүйцэтгээд явж байна. За 11 сарын эхээр бол гүйцэтгэлээ гаргаад цангийн яамнаас одоо санхүүжилттэй авахар ажлын бүтээн байгуулалтууд ингээд хийгдээд явж байна. За замын сангийн хөрөнгө оруулалтаар 750 сая төгрөгийн 4 ажлыг хийгээр төлүүлсэн. За эдгээр ажлууд бол 100% гүйцэтгэгчийн шалгараад за ажлууд нь бол хийгдээд түрүүчээс одоо бэлэн болсон ажлуудаа улсын хөмс ажиллаад хүлээж аваад ингээд явж байна. Мөн хөдөөгийн зарим сумыг төвлөрсөн дулаанд холбох ажлыг зохион байгуулж, энэ жил дэлгэрэх хөвсгөл сумыг холбож байгааг нь. Өмнө нь Хатан Булаг, Далан Жаргалан, Алтан Ширээ сумыг төвлөрсөн дулаан хангамжид холбсон байна.